Тавтай морил. Би ингээ Хипхопыг хариул цаамаа. Монголын хипхопыг хариул цаамаа. Тийм байх гэж байгаа. Дугуйдаа. Алчи шүү. За, Дэлгүүн ах байгаа шүү. Дэлгүүн ах яасныг чи хэлээ шүү. Яа, what the fuck? Би хөгжүүлээд байна. Minecraft дээр юу вэ? What the fuck? Хөнгөгүй тоолч нааж. Энэ хараа дайнтай юутай гахай. What the fuck? Дүүн бүтээсэн. Одоо энэ яагаад өнгөгүй байгаа нь ийм шалтгаан. Тийм. Мод гэсэн. Ийм мод бас юм гарч. Арай өөр Minecraft-ийн мод. Загтан чинь. Загтан. Хүү бичлэг хийж байгаа штэ. Ямар болж байгаа. Хужаа гэж хэлээ хайцсан. Энэ бүр өөр таартай энэ өмнөх бусдаас өөр ялгаатай нуртайгаа эдтэй. Чи тунхаглалыг юу гэж боддог вэ гэсний түмэн Яг чаа. Яг чаа би гаалцны орон байгуулсан. За, ийм санаанд очлаа. Энийг хар. Энэ аалзны юу биш. Гоё юм бүтээх гээд байна. Энэ хараа харахгүй юу? Харж илээ. Секси секси юм байхгүй. Хотлоо тавьсан. Та биднийг үзэн ядаж байна уу гэдгийг шалгуулах боломжтой. Дараа нь ахын тас дүүржихийг баярлалаа гэдгээ тэдэнд Би баяр чадсан. Тэгэхээр надад сайн гэсэн үг хэрэгтэй. Чи баярласан гэдгээ ирж гэж Бурхан амьдарч байгаа гэхдээ чи намайг гэртээ оруулахыг хүсэхгүй байгаа юм уу? Чи сая чамайг очиж хоосон байдаг. Надад энэ Энэ баг кино театр бүтээж юм. Ямар хүн ч гэртээ очин тэрүүгээр ирэхээр болсноо хэлэхэд сайтууд бүр шок. Тийм ээ, чиний хийсэн бүх зүйлийг галд хийчихье. Харин чи Дэлгүүн ахын нүүр рүү ингээ нарах. Дүүн кино театр бүтээж байна. Жорж амжилгүй байхгүй. Нөгөө хоёр жуулчин энэ үеийн манай шүүхээс зурвас ирнэ. Би намайг хүндэтгэж академийн агуулгачлаа. Бидэнд энэ та энэ хайрыг болзон байхгүй л гэж байна. Манай хүн чамайг хайртай байсан. Гэхдээ тэрийгээ ухаагаад надаас асуугаад байгаарай гэхэд нь би энэ жилээс эхлээд чамайг саадаар сонирхож байгаа юм байна гэж бодсон. Хэрвээ чи түүнд хайртай бол би саад болохгүй. Акане маань чи өөрөө л мэднэ. Тэрээр аваад энэ хоёрыг бэлэн байгаа. Та юм мэдээгүй юм уу? Тэр ингэ жоохон эсвэл байсан шүү дээ. Би юм бичиж бичиж би та гурыг адилхан хоол захиалчлаа. За яг нэг удаа яг гоё мэдээ. Сүүлийн гэж юуны ширх юм бэ? Яа, энэ муу юм шүү. Гайгүй байхаа. Сая Миний будаа биш. Шалгалт ирэх гээд байна. Өнөөхөн тэр ээжигээ юу яах вэ? Энэ энэ аа энэ хэцүү байна. Аа? Ирээгүй мэрээгүй. Чи яасан? Би хэлсэн шүү дээ. Би хэлсэн шүү дээ. Эцэг эхийн хуралтай шүү дээ. Та сонсоо шүү дээ. Эцэг эхийн хуралтай шүү. Явчихлаа шүү дээ. Наа чи нэг ганц хоёр удаа яваагүй шүү дээ. Олон удаа юм. Би гудамжаар шээ. Гэсэн гинэ. Би гудамжаар шээ. Тэр манай хүүхэд чи хичээл худлаад байна. Тэр манай хүүхэд элдэв янзын зан араншингүй гэсэн гинэ. Юу хэлсэн шүү. Урлагийн үзлээр нөгөө гитар тоглоод өгөөч гэсэн байхгүй юу. Тэгээд би амжихгүй. Би нөгөө хэд хоног би угаасаа тогломооргүй байсан байхгүй юу. Тэгээд хэд хоног хичээлтэй. Тэгээд хэлсэн байхгүй юу. Өнөөдөр эмээ уух юм. Тэгээд нэг сон надад дургүй болсон юм шиг. Тэгээд сонин өнөөдөр сонин анги тэгээд намайг ангийн хүүхдүүдийг ингээд байхгүй хойгоор ингээд ангийн хүүхдүүд тэр хүний ингээд амьдралыг нь тоолоод сонь юм яриад. Яагаад за? Амьдралыг нь тоолоод сонь юм яриад. Хэний? Аа? Хэний? Өө манай ангийн хүүхдүүдийн тэр хүүхд ингээд жишээ байхгүй сонь юм яриад. Би юм очиж уулзах юм уу? Өө тэгэхээр. Болтог уулзах уу? Аа? Болтоо шүү. Аа. Манай анги Болтоо гэж орж ирж байгаа шүү. Хичээл орж байгаа юм уу? Орж байгаа. Яаж чинь? Чамайг таньж гэнэ үү? Танихгүй л шүү. Одоо танихгүй. Би хэлнэ. Яа, яаж яах? Чимээгүй байгаа. Бол дараа нэгэн юм болоод. Тэгээд намайг бас өнөөдөр янз бүрийн юмар хэлсэн гинэ. Хэлсэн юу ч. Үгүй. Чи өнөөдөр яагаад хичээлгүй? Би нөгөө нэг энэ 7 хоног хоёр өдөр хичээлээр байгаа юм шүү дээ. Угаасаа өнөө Маргааш өдөр. Тий. Тэгээ би юм гол нь шинэ жилд оролцмоор. Өнөөдөр орохгүй. Тэгээ сэн зарлагатай юм шүү дээ. Би угаасаа шинэ жил янз бүрийн Тэгээд юу яа? сүнсний юм оролцмоор. Одоо хоёлаа 1500 болчих. Аа та хэлж байгаа юу лээ хөлдөөгч авчаад дараагийнхаар нь миний гитараа авч. Тэрний дараагийнхаар эмээ энийг авч. Тэрний дараа энийгээ солиод ингээд нөгөө угаалтаараа харьцтай. Тийм хөөрхөн угаалтуур болчих. Дараагийнхтайгаа Одоо тэгэхгүй бол мах ирж гэсэн юу хөрвөгч дээдлийнх нь юм эвдэрчээд байна. Юу. Энэ хоёр үзэхгүй мөртлөө шал дэмий юм. Тэгэхээр энэ 7 хоног уг нь ямар гүйлэх юм?